бэгэр үлэхэн доо. Тоглож болохоор ямар ямар тоглоом бай тэр үнэгээ. Доор төхөн шүү. За. За, влог эхэлж байна. За, өнөөдрийн влог их сонирхолтой юм хийн бид нэр. Тэр нь юу вэ гэхээр дэрээр байлдах тоглоомыг бид нар хийхээр болсон байгаа. Гэтэл их сонирхолтойгоор тий. Хараа. За, тэгээд нусаа хатгах. Хамраа хөчлөө. Зомбиш явж байна. За, ингэн. Бид нараас гэртээ ингээ хөдөлгөөн юу та байгаа юм чинь. Хөдөлгөөн тасгал хийх шаардлагатай. Ийм хөвчлөлтэй тоглоом тоглож үзье. Тоглонгоогүй хөдөлгөе гэдэг. Хөдөлгөе тий. Би нөгөө энэ тоглоомыг санаачилсан учраас мөнхөөс төлгөөнөө хоёр ихлэ тоглоно. За. Гардан байлдан бид нь штэ дэрэр байлдаг. Яг тиймэрхүү. А гэхдээ нөгөө ийм нөгөө ийм цавцыг ингээд өмсөж байгаа нүрээ дараа дор 10 эргэж жагаад тэгээд шууд байлдаж эхэлнэ. Анчнаас би заавчилгаа өгөөд тэгээд тийшээ хоорой ийшээ хоорой гэхээр нөгөө яг өрсөлдөх чинь олно гэсэн үг. За тэгвэл бид хоёр хоорондоо аль болох ярихгүй мэт ярих юм бол би үнэхээр сонсож. Хамгийн гол намайг сонсох хэрэгтэй. Ерөөс той сонсож болохгүй гэсэн үг. За. За. Бидний. За наа мэдлэгээ дээр зүгэж. А те ийш зүгээр. За. Мөнхөс зөөлхөн зөвхөн шүү. За. За. За хамтгэ тарилчих. За. Доор аа юу гэсэн зэрэг. Гэтэл намар сонсон шүү. Команд сонсон шүү зэрэг. За. Тонгохгүй, тонгохгүй. За. Ээжигээ цаг тахчихгүй шүү. За анхаар. За. За, эргээрэй. 1 2 3 4 5 6 нэг яваа дагараа яваа дагараа би энийгээ таван захих хэвээр за дөхөн урагшаага яваараа 1 2 за 2 захсан байгаа за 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 дөлгөөний стахурт ширүү явж эхэлж дээ за за яваа дагараа яваа дагараа а нэг захинга нэг оноо аван гатлаа за дөлгөөний нойд аа за явлаа мөнгө шатсаа дөлгөөний тим За за за. За. Инээ толгой. Инээ хараа барьчих. Яа. Яа. Аа, хитүү байна. Хин юм байна. Инээ амьсгал аваад авчихсан. Юу маск гэдэг. Ух. За, одоо надтай тоглох юм уу? За, одоо надтай. Чи яг сайн яг шиг. Үгүй, ер нь ингээд яа бүксийн олд цохно гээд. А? Бүксийн олд цохно. Тийм. Дэрээ биш гараар. Бүгсэр яа. Төг чадгаа ингээл. За за окей. За одоо би цавцаа өс юм аа. Чи танд таагүй зөвхөн сайн баярлаа. Эцэг бас. Эцэг хайрласан гэдэг. Аа. За чи ингээд байл аваа. За одоо мөнгөш дээр. За. За дараа ингээрээ. За. Нэ. Yeah!
чи. Эний альсаг талаас яаж байгаа чиний малгай дор мангар цуцаа. Юу би зөте арай л биш цаан цөвс чи. Харин зүгээр үгээс болохгүй. Зүгээр эрэг хөлтий гарч юм байсан. За, эргэл байгаа ш. За, явсан. За. За, цааш цааш, жоо цааш. За, тушаах жоохон баруун тишгээ. Баруун тишгээ, аа, жоохон доогоор, доогоор, доогоор. Та дуршаа, урушаа, урушаа, урушаа. За, яаж зоон сахарх гэдэг шүү. За, урушаа, урушаа. За. Йоо! Хараг оғи! Түшах жоохон урагшлуулаад яг оногдох гэдэг да урагшлаарай урагшлаарай. Урагшлаа за. Баруун чигээ баруун чигээ. Баруун чигээ яваарай яваарай баруун чигээ яв. Дүү. Та дүү. Түшах босоо тагсан. Дааш суухгүй босоо. Яа. Босоо тагсараа. Босоо тагсараа. Чекэн газар хүн өвөл хөтөн байна. Гэртээ байгаа газар хүн гэртээ бид нар авчирлаа. Биш наша фоны. Я би мод юкта. Я. Тиорен. Яба. Пати мати. Дэлгэнтүүд ямар аим зогт юм бэ? Яа. Оо, тарц юм уу? Тарц. Би аимр байна уу? Чи ястай аимр юм бэ? Яг нэн жашиг явлаа шээ. Чи ямар том чимээ тарц юм. Чиний алдаа чи юу гэж аимсгүй. Тэ миний ари хөлсөн шиг билдэг болно. Гадар нь алдаад байна. Тэшээ ингэж ирэх гэж байгаа. Ингэж ирэх нь. Пингвин шиг. Талгаагаа эргэлхгүй гэж. Хотлоо эргээд байгаа хөө чимээ нэ. Йоо, энэ дэр баг нөгөө дүрс эдрийг оруулах гэж. Юу яах юм шив. Мөнгөс ямар сайн хэвцэн. Чи гэдэгт ямар амар юу юм те. Чихнээсээ зодлох юм бол бүр амар юм. Алах юм бэ. Гэтэ энийг нэг гэртэ туршаад дэмий юм байна. Энийг гэтэ ингэж юугаар дэрээр цохиж бол болохгүй байна. Тэ юугаар цохих юм? Тэгэл нүдээ баж тоглох шиг л тоглохгүй юу? Би ингэ барьж аваад. А? Тэгш. Тэр би нэгэ барьж л цохимоор юм байна. Дэр мэр гэхэлэр арай л юм байна. Хүүхдээ хөчтэй төгчч маадгүй. Тогломоор ч юм уу тэ жижиг гэн тийм юм уугаар. Ирэхээр амар толгой хурдан хэрэгтэй. Би л сайн хамгийн ихдээ хаан цэцгсэ. Хаан цэцгсэ. Чи тест нуруунд дэрс. А нуруу ч юм уу? А чи гэдэгт амар хүчтэй зөгсөн шүү дээ. Тийм үү? Тийм. Яг шүү дээ. Тийм үү? Ү тийм үү? Яа наачлаа даа бичлэг үү дээ. Яаж вэ? Би та том хүн юм чи гэж дээ. Мөнхөрч дээр би аяг үзүүлээс ахгүй. Тэ за за одоо том хүн юм чи том ер хүн байна да. Нэг ер хүний дээ. Гэхдээ хамгийн гол нь нөгөө харахгүй нөгөө баримжаагүй явж байгаа гин төв гэхээр амар хүчтэй ирд юм бэл. Аа. Нөгөө өвдөхөөсөө илүүтэйгээр цочхон ийлгэл. За ингэ гэртээ ингэдэ карантинаар гоё.
хөгжилтэй тоглолоо. Тэ? Энэгүй шинэ карантины сэтгэл хөдлөл юм шиг толгойч цагаан болоод юм сэтгэл. За за тэгээд гэртээ бас хөгжилтэй гоё гоё тоглоомны санаанууд байвал явуулаарай. Морог бичлэг зураг явуулаарай. Гэртээ гэрүүлийнхэнтэйгээ тоглож болохоор ямар ямар тоглоом бай тэрүүнийгээ.